сайн бацхан нөгөө Fox Art-ыгмаа бид нар дахиад нэг челленж эхлүүлэхээ шийдсэн. Энэ нь 888 хүсэл нэртэйгээр. Гэхдээ одоо хувийн өнөргөө биш. Орон гэргүй байгаа ч юм уу те. Одоо хоол хүнсгүй байгаа, гудамжнаас хогноо тоог дүүж байгаа дөрвөн үлдээ саврынудтай туслахаар шийдлээ. Энэхүү челленжид хэрвээ та орохыг хүсвэл доох байгаа дансанд 1000 төгрөг шилжүүлснээр бидний дөрвөн амтнг олно. Хэрвээ манай челленжид хамтраад туслая гэсэн залуучууд байвал биднийдөө олбогдоо. Бид нэр 6 сарын 6-нд шөнийн цагаар зөвхөн хаач хамаагүй таарсан өсөж байгаа бүх амтнд туслах хүсэж байгаа болохоор та бүхнийг мэдээсэй гэж хүсэж байна. Одоо 6 сарын 4 2 хоногийн хугацаа болохоор зүгээр цөөхөн хугацаанд ч гэсэн их юм хийхийг хүссэн болохоор бид нэр оройн цагаар ингээд зарлж байгаа юм шүү. Тэгээд Fox Art-ийн 888 үсэлд нэгдээсэй гэж залуучуудаа хүсэж байна. Зэн уу 888 гэсэн. Тэгээд бид ерөөдөө нохооныгоо олны бүх юмыг аваад чиглэл дээр үерж ин чанга айл руугаа. Тэгээд орой хамт нохоон тоол тарахыг хүсэж байгаа машинтай цаг автаа хүмүүс байвал албагдараа. Тэгээд бид нар хаолж авчих. Тэгээд бүгд дуулзаад хоолоо гэр оролгийн гудамд байгаа хүсэж байгаа бүх юм тарахыг хүсэж байгаа шүү. Fox Art-ийнх. In the sky, in the sky, こんなに人好きになっていいんですか? In the sky, in the sky, こんなに人を信じてもいいんですか?大好物はね、鶏の唐揚げ。さらに言えばうちの缶が作る鶏のあんかけ。でもどれも勝てない。お前にかなわない。ならば俺は丼で50杯は軽くご飯お代わりできるよだけどもんなこと言うとじゃあやってみてとかって迷い出すけどそれはあくまでも例えの話でありましてたどもやれと言われりゃおいどんも男なわけで普段は寒いわけでお前が好きなわけでちょびっとでも分かってもらいたいわけでちなみにおかずって変な意味じゃないんで嫌いならないでねいいんですかいいんですかこんなに人を好きになっていいんですか За тэгээд өнөөдөр яатсаа одоо энэ ивентэд оролцсон хүмүүстэй халин өгсөн хүмүүстэй яатсаа баярлалаа. А тэгээд бид яг хүн өчмөө жоохон
Ер нь бол хэлсэн яг бид гуруула ер нь бол хэлсэн байгаа. Тэгээ манай ээж ихчгэл. Ер нь бол нэг 5-6 хүний хүн. Тэгээд хүн баярлаа. За тэгээд ер нь бол бид нар өдрчөнгөө ер нь хэлсэн байгаа. Хүүхэд дутагдсан. Тэгээд ер нь бол тийм амар болно гэж бодоагүй. Тэгээд хаа нөө юу юм бэ л да доктор бид чинь ингэ томор байдаг юм. Тэгээд тэрийг болгоно хичээж ийг бол амт хийж чадахгүй ч дээ. Тэгээд зүг айл бараг буусны мах шиг л хэрчлээ. Бодлоо үнд бараг. Чанхад болсон. Багийн ээжд баярлаа. За. За тэгээд ямар тааш тусал дэмдсэн бүх хүмүүстээ баярлаа. Бороотой өдөр минь. Баярлаа.